За сайн байцгаана уу. Бидний өдрийн мэндийг хүргэе. За энэ хүн номонд бид холсон сургалтын арга загваруудын талаар танилцуулж байгаа илээ. Тэгэхээр өнөөдрийн хичээлээр холсон сургалтын ямар загварууд байж болох вэ? За ялангуяа ерөнхий боловсролын сургууль, дунд боловсролын хичээлүүдэд ашиглагдаж болох холсон сургалтын загваруудыг тодорхой танилцуулъя. Энэ дундаа өнөөдрийн хичээлээр өртөө сэлэх загварыг илүү дэлгэрэнгүй тайлбарлахыг хүсэж байна. За тэгэхээр холсон сургалтыг амжилттай хэрэгжүүлэх тодорхой стратегиуд гэж байгаа. За энийг бол загварууд гэж бид ойлгож болно. Тэгсэндээ өөрийн хичээлийн нөхцөл байдал, онцлог, суралцсан үр дүн, суралцагчдын хэрэгцээ шаардлага, багшийн цахим ур чадвар, сургуулийн орчин дэд бүтц гэх олон зүйлийг та бүхэн харгалзан үзээд өөрсдөө шаардлагатай холсон сургалтын загваруудыг бол сонгох боломжтой юм аа. Тэгэхээр холсон сургалтын загвар одоо энэхүү зураг дээр бол харуулсан байгаа. За brick and mortar гэдэг энэ цэнхрээр дүрслсэн хэсэг бол нэгсэндээ тухайн хичээл сургалтыг, холсон сургалтыг анги танхимын зохион байгуулалтаа буюу сургуулийн орчинд тулгуурлан зохион байгуулах загваруудыг бол хамааруулж үзэж болно. За нөгөө талаар ногоон өнгөтэй онлайн learning гэдэг хэсэг бол холсон сургалтын загваруудын ихэнх одоо сургалтын үйл ажиллагаа бол онлайн орчинд түгээмэл онлайн орчинд явагдана. Танхимын сургалтаар дэмжиж өгөх загваруудыг бол харгалзан үзэж болно. Тэгэхээр бид Монгол улсын одоогийн нөхцөл байдалд тохируулаад мөн одоо ерөнхий боловсролын сургуулийн бага дунд ангид ялангуяа холсон сургалтын загварыг хэрэгжүүлэхийг зорж байгаа учраас холсон сургалтын дараах загваруудыг санал болгож байгаа юм. За энэ дотор бол өртөө сэлэх загвар, лаборатори сэлгэх загвар, онгорын ангийн загвар, флекс загвар гэсэн дөрвөн загварыг бол сонгож авлаа. Яагаад гэвэл эдгээр загвар нь их хвчлэн одоо анги танхимын зохион байгуулалттай сургуулийн орчинд байгаа цахим дэд бүтцийг ашиглан тухайн багш сургалтыг явуулах, холсон сургалтыг үр дүнтэй хэрэгжүүлэх загварууд гэж ойлгож болох юм аа. За энэ дотроос өртөө сэлэх загварыг та бүхэнд танилцуулъя. За өртөө сэлгэх загвар бол бидний мэдэхгүй загвар бол ерөөсөн биш. Уламжлалт одоо танхимын сургалтын дээр бид өртөөчлөх загвар, булангийн арга гэх мэт олон аргуудыг хэрэгжилж байсан. За энэ бол нэгшэндөө суралцагчид анги дотор байгаа тодорхой байршлууд дээр очоод тодорхой сургалтын үйл ажиллагаанд дэс дараахтай оролцож ингээд сэлгдэг тийм ээ, өртөөчлөдөг ийм арга. За яг хосолсон сургалтын дээр ороод ирвэл юугаараа онцлог болж байна вэ гэвэл тодорхой одоо өртөөнүүдийн маань нэг өртөө, доройж нэг өртөө маань яг одоо технологийн өртөө гэж бид бүхэн нэрлэж байгаа. Энэхүү өртөөнд суралцагчид тодорхой цахим технологиг ашиглаад суралцдаг, дан суралцдаг ийм өртөө байхаар бол загварчлана. За мөн холсон сургалтын өртөө сэлэх загварын дараагийн хэсэг бол энэ багийн ажил, тийм ээ, collaborative station гэж нэрлэж байгаа. Багаар хамтарч ажилд болдог энэ өртөө заавал байх ёстой. За мөн багшийн удирдлагатай өртөө буюу багш яг тухайн өртөөнд суралцагчтай амьд харилцааг бий болгох гэсэн ийм гурван өртөө заавал байх ёстой гэж бид бүхэн бол үзэж байгаамаа. За яагаад ийм гурван өртөө байх ёстой вэ гэвэл нэгдүгээрт энэ гурван өртөө маань гурван өөр одоо хэв шинжийг, харилцааны хэв шинжийг агуулж байгаа. Нэгсэндээ нэг өртөөн дээр багш суралцагч хоёрын хоорондох харилцааг идэвхжүүлж байгаа бол нөгөө өртөөнд суралцагч онлайн контент хоорондын харилцааг илүү их идэвхжүүлсэн юм өртөө байдаг бол гурав дахь өртөө бол суралцагчийн хооронд багаар хамтарч ажиллах ямар нэгэн зүйлийг багаараа хийж бүтээх, мэтгэлцэх ийм өртөө байхаар загварчилдаг гурван харилцааны хэв шинжийг гурван агуулсан гурван ялгаатай өртөө байх боломжтой гэж ойлгож болох юм. За мөн гурван өртөө маань суралцагчдын гурван өөр сурах хэв шинжийг харгалзан үзэх ёстой. За зарим суралцагч магадгүй одоо ярилцаж суралцах тийм ээ, одоо хоорондоо ярилцах, багштайгаа ярилцах ийм хэв шинжийг агуулах ёстой. Ийм суралцсан хэв шинжийг дэмжиж өгөх ёстой. Нөгөө өртөөн дээр суралцагч маань тодорхой одоо үзэж судлах тийм ээ, нүдэрээ үзэж сонсож сурах энэ хэв шинжийг агуулж явах ёстой. За магадгүй өөр бас нэг өртөөн дээр яг одоо суралцагч маань гараараа хийж бүтээх ийм практик дадлага хийх боломжтой байдлаар нэгсэндээ суралцахын, хүртэхийн, сонсохын гэх мэт олон хэв шинжийг агуулсан өртөөнүүдийг хийх нь зүйтэй юм аа гэж. За энэ дотроос бас нэг чухал хэлэх ёстой зүйл бол
өртөө сэлэх загварын хамгийн чухал өртөө бол багшийн өртөө юм. Тухайн өртөөн дээр багш хүүхэд болгонтой тулж ажиллах, хүүхэд болгоны дуу хоолойг сонсох, цаашлаад хүүхэд болгонтой ярилцах ийм боломжийг олж авах гэж байгаа. Нэгсэндээ танхимын сургалтын дээр хүүхэд болгонтой харилцаж чадахгүй байгаа тэр амьд харилцааг одоо өртөө сэлэх загварын багшийн өртөөн дээр бий болгохоор зорж байна гэж ойлгож байна. Магадгүй энэ багшийн өртөөн дээр багш олон төрлийн үйл ажиллагааг явуулж болох юм. Зарим багш нар магадгүй тодорхой хэсэг бүлэг хүүхдүүдтэй энэ өртөөн дээр илүү тулж ажиллахаар зорж болох юм. Магадгүй энэ өртөөн дээр ганцаарчилсан байдлаар ажиллахыг хүсэж болох юм. Магадгүй багшийн өртөөн дээр хүүхдүүдтэй онцлох үйл ажиллагааг хийж болох юм. Цаашлаад бүр даар гэрийн асуудлыг хүртэл энд ярих, зөвлөх ийм үйл ажиллагааг явуулж болох юм. Тэгэхээр үлдсэн хоёр өртөө буюу технологийн өртөө болон багаар ажиллах өртөө бол багшид тодорхой цагийг гаргаж өгөх зорилттой өртөө гэж ойлгож байна. Энд бие дааж эдгээр өртөөнд хүүхдүүд ажилласнаар багш өөрийн одоо багшийн өртөөнд хүүхэд болгонд ажиллах юм боломж бол гарч ирнэ. За технологийн өртөө мэдээж хүүхдүүд бие дааж хийх ёстой. Та бүхэн төсөөлөх юм бол за дараах график харъя тийм ээ. За магадгүй одоо юу гэдгийг математикийн хичээлээр хэдүүлээ жишээ аваад үзэх юм бол хүүхдүүд технологийн өртөөн дээр тодорхой програм хангамж платформыг ашиглаад контенттой ажиллаж болох юм. За Eduten Pearson шиг интерактив, адаптив ийм софтвер дээр ажиллаж болох юм. Эсвэл мэдлэгийн контент агуулгыг нөхөж үзэж болох юм. Багшийн бий болгосон ямар нэгэн онлайн контенттой хүүхдүүд ажиллаж болно. Эндээс одоо хэмнэж байгаа цагийг багшийн өртөөрөө багш бол илүү үр дүнтэй ажиллахаар хийж байгаа гэдгийг ойлгох хэрэгтэй. Магадгүй ахаад өөр нэг өртөөн дээр хүүхдүүд дасгал даалгаврыг хамтаараа хийх тийм ээ ийм үйл ажиллагааг бас явуулж болох юм. За энэ дээр мөн одоо багш байхгүй гэж ойлгох хэрэгтэй. Эндлээс хэмнэсэн багшийн цагийг мөн ялгаагүй багшийн өртөөн дээр ашиглах гэж байгаа гэж ойлгоорой. Тэгэхээр ялангуяа багаар ажиллах өртөө за мөн одоо технологийн өртөөг үр дүнтэй ажилуулахын тулд багш маш их зүйлийг төлөвлөсөн байх ёстой. Тэнд багшийн заавар зөвлөмжгүйгээр хичээл сургалтын үйл ажиллагаа явуулж байх ёстой. Ийм учраас энэ өртөөнүүдийг маш амжилттай зохион байгуулах, тэнд өгөгдөх заавар училгаа мэдээллийг бүрэн хангах, энэ өртөөн дээр одоо тодорхой дэмжлэг тусламж үзүүлэх, магадгүй одоо нэг суралцагчийг томилох, багийн ахлагчаар томилох гэх мэт олон төрлийн менежментийн үйл ажиллагааг багш хийж бэлтгэл байдлыг бүрэн хангасны дараа багшид яг багшийн өртөөн дээр ажиллах боломж бол олдно гэдгийг бол санах нь зүйтэй.